За, хүүхдүүд ээ, багштайгаа хамтарч тоглох уу? Та нар тоглох дуртай юу? За, бүгдээ наашаа харж байгаарай. Багш нь энэ сагсан дотор юу хийсэн юм бол? Юу хийсэн гэж бодож байна та нар? Ха? Дэвсгэм. Дэвсэх юм. За. Юу байгаа бол? Юу байгаа бол? Ямар юм байгаа бол? Юу гэж бодож байна вэ? Ха? Ундаа. Ундаа байгаа гэж байна. За, өөр юу байгаа? Чихэр байгаа гэж юу байгаа? Чипс байгаа. За, өөр юу вэ? За, хэлээрэй. Юу байгаа? За, билүү гэж бодож байна. За, гараад. Гараад найз нь харуул. Ийшээ хараарай. Ийшээ хараад найзуудаа харуулаарай. За. Гараа хийж үз дээ. Юу вэ? Юу? Ха? Амьтан л за. За, гаргаад ирээрэй. За, гаргаад ирээ тийм. За, энэ ямар амьтан бэ? Аа? Оо, маа гэдэг чинь ямар амьтан бэлээ? Хонь. Хөө, яасан мундгийн. За, энэ хонины юу вэ энэ? Юу лээ? Жижиг хонь. Жижиг хонь байна. Өөр юу, жижиг хонь юу гэдгийг? Хонины төлөв юу гэдэг лээ хүүхдүүд ээ? Өө, зүйтэй. Хурга ихтэйгээ хийж ш. Энэ хонь энэ тий. За, хонь яаж дуугардаг лээ? Маа гэж дуугарна. За, баярлалаа, суугаарай. Сууж байгаарай. За, энэ хонь ингээ харна гэж байна. Өнөөдөр та нар багштайгаа яаж тоглохыг харъя гэнэ. За. За, багш нь энэ дээр нэг юм тавилаа. Сонсоорой. Сайн сонсоорой. Дуулаарай. Маа. Маа. За. Сая тэгвэл юу гаргаад ирсэн бэлээ хэдүүлээ? А? Оо, хонь гаргаж ирсэн. За, тэгвэл өнөөдрийн сургалтаа багш нь энэ дээр нэг юм зуръя. За, хараарай. Бүгдээрээ наашаа харж байгаарай. Наашаа хараарай. Цэцэнгоо наашаа багш руу хараа. Багш нь энэ дээр нэг зураг зураадах юм даа. Ямар зураг зураад байгаа юм бол доо, энэ харагдаж байна уу та нарт? Харагдахгүй, нэг цаасан дээр нэг юм зураад байна уу? За, юу зурсан хэдүүл харъя даа. За, сайн харж байгаарай. Багш нь юу гаргах гэдэг энэ дээр? Хм? Юу зурах гээд байгаа юм бол доо? Юу гэж бодож байна та нар? Хм? Ус байна. За. За, ямар амьтан гараад ирсэн бэ? А? Мөн үү? Хонь мөн үү? А? Оо, зүйтэй. Юу вэ? Хараарай. За, юу вэ? За, хараарай. Хонь байна? Яагаад хонь гараад ирвэ? Цагаан цаасан дээр зураг зурсан чинь хонь гараад ирэх юм. Мөн үү? Мөн үү? Хонь мөн үү? юм уу? Мэ хонь, тийм ээ? За. За, тэгвэл багш нь хонь зурсан юм байна. За, энэ юу вэ? Оо, хонь байж энэ хараа. Багш энэ хоныг зурчихсан байна, тийм ээ? За. За, тэгвэл хонь мөн үү? За, тэгвэл бүгдээр энэ хоныг энэ материалыг ашиглаад хэдүүлээ хониныхоо ноосыг нааж өгье. Хониныхоо эхлээд духан дээрх энэ ноосыг бүгдээрээ эхлээд энэ дээрээ цавуу түрхэнэ. За, цавуу түрхэд багш наа яаж нааж байгааг хараарай. Жижиг жижигээр таслаад. За, наасан уу? За, одоо хониныхоо биеийг цавуугаа тагийг аваад доод талаас нь эргүүлээд цавуугаа эхлээд дээш нь бага хэмжээний гаргаж өгнө. Тэгээд эх биен дээр нь цавуугаа таглахдаа сайн таглана, тийм ээ. За, ингээд за харж байгаарай, хараарай. Жижиг жижигээр тасдаж өгөөд цаван дээрээ яах вүлээ? Наана. За. За. Хониныхоо ноосыг наачихсан уу? Наачихсан. За, тэгвэл хүүхдүүдээ та нар босоод сандал дээрээ очиод суугаарай. За, сандал дээр очиод суучих. Сандлынхаа ард суугаарай хүүхдүүд ээ. Сандлынхаа ард суугаарай. Сандлынхаа ард суугаарай. За, энэ ингээд байж байна. А, сандлынхаа ард суу хүүхдүүд ээ. За, суугаарай. Яваарай. За, бүгдээрээ сандал дээр нь юу байна хүүхдүүд ээ? Хм? Юу байна вэ? За, төрөл бүрийн хонинууд байна, тийм ээ? Сууж байгаа хонь. Өөр яаж байгаа хонь байна вэ? А? Хаашаа харсан хонинууд байна уу? Хажуу тийшээгээ харсан хонинууд байна, тийм ээ? За, цавуугаа цавууныхаа тагийг аваад цавуугаараа эхлээд юугаа хийх билээ? Духан дээрх ноосыг наана. Цавуугаа түрхээрэй хүүхдүүд ээ. За, цавуугаа түрхээрэй хүүхдүүд ээ. За, цавуугаа түрхээч. Түрхээрэй. Түрхээрэй. Энэ дээрээ түрх. За, энэ дээр түрхээрэй. За, түрхээр өө зүйтэй. Цавуугаа түрхээр эхлээд түрхээд тэгээд ингээд за ингээд за өө зүйтэй. Зүг бариарай. Зүг бариар. За, майнаас аваад наагаарай. Энэ дээр нааш, тийм ээ. За. За, энэ дээр үгүй чи аягүй их гаргажсан биз дээ, нэ. Багаар гаргана, тийм ээ. Цавуугаа багаар гаргаж. За. За барьжаад энэ цавуугаа түрхээрэй. За бариарай. Өө зүйтэй. Өө зүйтэй ямар мундаг юм бэ? За түрхээрэй. За. За. Одоо ингэ би зөв штэ. Өө зүйтэй. Тэгээд нааш штэ. Түрхсэн үү? Түрхсэн үү? Өө зүйтэй. За ингээд сайн түрх. Нараа. Ингээд. За. За одоо би энэ дээр эхлээд чи ингээд энийх наагаар. Жоохон жоохноор таслаад. Өө, зүйтэй. Зүйтэй одоо. Өө, зүйтэй. Ёстой мундаг байна. Одоо ингээд хоньныхаа юуг билээ? Дараа нь энэ биеийн, тийм ээ, биеийнх нь ноосыг наашт. Өө, зүйтэй. За, энэ дээр. За, урт урт. Наагаарай. За. Гарахгүй найзынхаа аваарай за юу. За, маа ингээд түрхээр. Ингээд наалта. Ингээд наагаар жижиг жижиг аваад наа гэсэн. За. За. За, наагаарай. Наасна уу? За, нааснууд нь их бие наагаарай. Сайн дарж өгөөрэй хүүхдүүдээ. Ингээ сайн дарж өгөөрэй за. За, одоо их бие нь, тийм ээ, хоньныхаа биеийг нааш одоо. Өө, зүйтэй. За, сайн түрхэж өгөөрэй. За, угаа сайн түрхэж өгөөрэй. Өө, зүйтэй. Сайн байна. Наагаарай. Наагаарай ингээд сайн тавьж өгөөрэй. Өө, зүйтэй. Ямар мундгийн. За. Наагаарай. Өө, зүй сайн дарж өг. Ингээ сайн дарж өг за юу. Аа, за. За, одоо энэ. Одоо би энэ агаарай. За, энэ дутуу юм тийм ээ? Дутуу юм тийм ээ? За, гүйцээгээд ингээд наагаарай. Гүйцээгээд наагаарай. Мөсөлтэй. Гүйцээгээд наагаарай. За, манай хэд яаж гэнэ? За, чи цавууч гарахгүй бол энэ найзынхын цаваа хинэ. За. За, за наар. Ялгаад. Яаса. Зөв штэ. Одоо ингэж нааштай. За, наагаарай маа. Зөө зөө. Ингээ наагаарай. Энээс аваарай зөө зөө. Энээс аваарай. За, одоо энэ дээр За, маа ингэж наа. Ингэж наагаарай. За, одоо чи наагаарай. Манайс наагаарай. За, аваад наагаарай. Өө, зүйтэй яасан мундаг юм бэ? Ямар мундаг хүүхэд вэ? За. За, дахиад энэ дутуунуудаа наагаарай. Байна уу? За, найзынхаа. За. За, наасна уу? За. Өө, зүйтэй. Яасан мундаг хүүхдүүд вэ? За, хийгээд дуусгасан нь яах вэ? Цавуугаа яах вэ хүүхдүүд ээ? Цавуугаа таглана тийм ээ. За, таглаа тавьчих. Аль энэ кота арай дутуу байна даа. Энэ дээр наадаа ингээ наагаараа энэс аваад наагаараа энэ кота. За, эндээс аваад түрхээрэй. За. Өө, зүйтэй. Ирээд энэ жоохон дутуунууд дээр наагаарай. Ингээд цавуугаа түрхээд дутуунууд дээрээ гүйцээгээд наагаарай. Өө, зүйтэй. За, алив. За, таглаарай. Хийснүүд нь таглаа тавилаа. Цавуугаа таглаарай. Үу яана. За. За, таг. Цавуугаа хийснүүд нь цавуугаа энд тавиарай. Хийгээрэй. За. За, суугаарай. Цавуугаа цааш нь хийгээрэй. Цавуугаа цааш нь хийгээрэй. Алин харъя багш нь харъя. За, сууж сууж. Тагаа. Совгоо хийчихсэн үү? За сууж. Тэгээрэй. Эгүта. Совгоо аваачиж хийгээрэй. Яасан мундаг хүүхдүүд вэ? Ямар хөөрхөн хонь иж вэ та нар? За. Ямар амьтан хийлээ бид нар? Оо, хоныг яасан? Хонины ноосыг бид нар яасан сая? А, наасан тийм ээ. За, саналынхаа ард сууж байгаарай. За. Хүй, хүүхдүүдээ. За, хийснээ ингээд харуулаарай багшдаа. Харуулаарай дээш бариарай хүүхдүүдээ. За, хонь наасныг харъя та багш нь. Оо, зүйтэй. Ямар мундаг хүүхдүүд ээ дээш нь өргөөрэй. Дээш нь өргөөрэй. Оо, зүйтэй. Бүгдээрээ хонио хийсэн байна тийм ээ. За, сандал дээрээ тавьчих. За, хонь юу идэх юм бол хүүхдүүдээ? Оо, өвөс идэх юм байна. За, тэгвэл бүгдээрээ энэ өвснөөс аваад энэ хонинд өгье. Ирээрэй. Нэг нэгээрээ ирээрэй. Нэг нэгээрээ ирээд үүснэ шүү. Энэ талаасаа ирнэ. Тавьчих. Зүгээр юугаа тавьчих. Оо, за хүрээ дээр. За. За нэг нэг өвс аваарай. Тэгээд наагаараа хониндоо өвсийг өгөөрэй. За, яваарай. За, яваарай. Хониндоо өвсийг өгөөрэй. Ингээд наагаарай. За, өвснөөс аваарай хүүхдүүд ээ. За, багш нь жоохон доош болоод юм уу. За. За, өвснөөс аваарай. Өвснөөс аваарай. Хонь юу иддэг нэ? Өвс иддэг юм уу? Оо, за өвсийг өгөөрэй. Хониндоо өвсийг өгөөрэй. За, өгөөрэй, өгөөрэй. Наагаарай тийм. Энэ зоо зоо. Өвсийг аваарай, эндээс аваарай, өвс аваарай. За наагаарай. За өвсийг өгөөгүй хэн бэ? Ирээрэй. За ирээрэй. Охидууд ирээрэй. Сууч. Суу, суу, суу. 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 За өгсөн. Өө бүгдээрээ яасан? Хонио яасан? Наацсан уу? Үгүй өвсөө наацсан уу? За. За наагаарай. За. За өгөөрэй өгөөрэй. За. За суу. За суугаарай. За нааснууд нь суугаарай. Энд ингэ наачих. За наачих. Энд ингэ наачих. Энд. Ингээд наагаарай. Аа, сайн байна. За суугаарай. За мундаг хүүхдүүд байна. За. Нааша наагаарай. Наагаарай бариарай. За наагаарай. Оо за. За бүгдээрээ нааша багш руугаа хараарай. За багш руугаа өнөөдрийн хичээлээр бид нар юу хийлээ хүүхдүүд ээ? Ямар амьтан дүрсэлсэн бэ? А? Оо хонь. Хонины юу наасан бид нар? Хонины ноосыг. Хониныхоо ноосыг слайдн дээр зурсан хонин дээрээ наасан тийм ээ? Оо зүйтэй. Мундаг хүүхдүүд ээ. Баяр хүргэе. За өнөөдрийн хичээлд оролцсон хүүхдүүдээ баярлалаа. За бүгдээрээ энэнээс авчираад хичээлдээ сайн оролцсон гэвэл наадхан дотор чинь багш нь смайл наачихсан байгаа зү. Тэр смайлаа авчираад хичээлдээ сайн оролцсон хүүхдүүд нь энэ ягаан өнгийн агаарын шаран дээр нөө смайлаа наагаарай. За ягаан өнгийн смайл ягаан өнгийн агаарын шаран дээр бөмбөлгөн дээр смайлаа наагаарай. Багш нь смайл тавьсан байгаа зү. За. За pink. За pink ийг авч. Pink нь байна уу? За. За аваарай. За аваа. Энэ хоёрыг хал. За аваарай. Хоёрыг нь авчих юм уу? Хоёрыг нь авчих юм уу? За наа. За наагаарай. За аваа. Хоёртой. За. За ягаан өнгийн агаарын шарантай бөмбөлгөн дээр аваач наагаарай. За наагаарай. Яа тавьч. Сандал дээр аваач тавьч. За наа. На наагаар ягаан өнгийн агаарын бөмбөлгөн дээр наана. На. За. Pink нэг авна. Өнөөдрийн хичээлд оролцсон хүүхдүүддээ баярлалаа. За, бүгдээрээ босчих. Босоод өөрийнхөө бүтээлийг ингээ харуулаарай багш руугаа. Ингээд өндөр өргөд харуулаарай. За, босоод зогсоорой. Бүтээлээ бариад зогсоорой. За, хэлээ харъя. Босоорой. Босоорой, цэцэнгоо босоорой. За, дээшээ өргөөрэй. Ямар хөөрхөн юм бэ? Ямар мундаг хүүхдүүд вэ? За, хэлээ харъя. Дээшээ өргө. Алло. Өөх, ямар хөөрхөн хонь хийсэн бэ, тэ?.